Ээж одоо гадаа сууж байт юм уу даа? Хүрээд ирлээ дээ одоо. Яадаг билээ хой. За таны бие гайгүй юу тэгээд? Сайн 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 ээж нь ээ. Ээж нь сайн сайн сайн. Миний хүү чинь ээж дээрээ ирдэггүй яадаг хүүхэд вэ чээ чинь аа? Яагаад юм бэ? Ой той. Яа той. Яагаад юм бэ? Ой. Ээ миний муу ээжтэй хөнгөн шиг юм байна дөө. Зүгээр зүгээр ээж зүгээр суу. За ээж би танд нэг юм жоохон хүрээд идэх юм боовшоо учирлаа. Ээ одоо яах нь вэ? Өөрөө л хүрээд ирсэн бол одоо ээж зүгээр зүгээр ээж нь зүгээр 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 зүгээр. Болох юм уу? За яа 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 яа. Аваад ирсэн юм байна даа одоо. За. Йоо ээж би нанд тусгай бэлэгтэй ирсэн. Аа юу вэ? Утасгүй утас. Аа яа. Одоо утсаар ярьчих амар. Одоо гар утас. Тэглэгүй яах вэ? Ээ яадаг билээ. Би танд ертөнцийг атгуулах аваад ирлээ шүү дээ. Яа яа яа. Одоо хэд дугаартай вэ? Аа наа чи чөлөөтэй. Яа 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 яа. 99 91 99 аа яа яа. Баярлалаа. Одоо Би тань руу ярьж яриад байна. Та над руу догчч би тань руу ярьчих. За би ч одоо мэдгүй штэ. Ээ миний муу хүү ороод ирдэг одоо болоо доо болоо аль үнсийг би хаана. Сайн сайн сайн. Ажил төрлөө байж тэр. Болж юм. Нүш талхны үнэ нэмэгдээ юу? Талхны үнэ ч одоо юу жоохон нэмээд л байна даа. 260 мар болоод л байна уу яагаад. Тийм ээ. Нэмсэн гэж сонсогдлоо. Хөөш Путин сонгуульд ялсан уу? Ээ л одоо та нөгөө элсэн бус юм хамж химж ярьдгаараа яриад байх юм даа ч. Путин талх хоёр ямар хамаатай юм бэ? Путин сонгогдсон шүү дээ. 14 замыг ер нь зассан уу засаагүй байна уу? Аа ингээл засчаад байна штэ энэ чи ээж минь. Зассан уу? Заслгүй яах юм бэ? Дорн засан штэ. Энэ гятуу сансарт ниссэн одоо хэзээ ирэх вэ? Өө ингээ ээж ингээ шал Яг ниссэн юм уу нисээгүй үү гятуу? юм байна штэ. Нисээд буучихсан штэ. Тийм үү? Уухгүй яах юм бэ? За буугаад их болоод ин шүү. Ээ яаж мэдх юм? Тэрийг нь хороож байгаа хүн амьтан байна уу? Харин цагдаа ээж минь өөр юм ярья л даа энэ ч. Нөхөн сонгуул юу болсон бэ? Гэ сонгогдсон штэ энэ ч тоо. За. Тэр хүмүүс нэр дэвшсэн байгаа. Үгүй шоргоолжны чи бүхсэнд одоо жасалдаа явд юм уу? Ээ болио ээж бой өөр юм ярья л даа штэ. За. Өөр юм ярья, өөр юм ярья. Хөш хөш. Энэ нөгөө энэ Элия гээд нэг охин алга болжээ. Ямар? Элия. Гүн хүү ингээл өдөржингөө зурагтаар л одоо яриад орилоол гашгираал Элия чи хаана байна чамайг заавал олноо гэж гашгираал гашгираал байх нэр Элия гэж туранхай хүнээр ээж минь дээ ээж минь ээж минь ээж юм санаа зовоод тэр чинь хүн алга болоогүй чи тэрийг олоод өгөөч ээ тэрийг миний хүү л чадна даа чадна миний хүү тэгж билээ. Ээж тэр чинь хүний дуулсан дуу байхгүй юу? Бас ингэж биш биш. Элияг харсан хүн мөнхийн залуу насыг олдог гэж байна шүү. Миний хүү тэрийг нэг галт харуулчих болохгүй юу? Ээж энэ чинь дуучин гандлахын дуулсан Элия дууны клип байхгүй юу? Оо тийм. Тэгэхгүй яах юм бэ энэ чинь? Би одоо тэрийг мөнхийн залуу нас галт шагаачих юмсан л гэж бодож л суулаа шээ. Ээж энэ чинь дуу байхгүй юу ээж? За ээж ишээ ээж минь дээ ээж минь ээж минь. За таны биед ингээд дажгүй юу? Танг танг. Хоол унд нь сайн юм уу? Зүгээр зүгээр сайхан. За бол бол. Ээж нь гадаа сууж байгаа юм биш үү дээ. Миний муу хүү ороод ирд. Хүүг аль санаад байж чи архи уучихсан юм биш үү? Хэн? Чи. Яалаа гэж ээж. Чи Би больчихсон шүү дээ ээж амсахгүй байгаа шүү дээ. Архи уугаагүй. Амсахгүй байгаа. Чи архи уусныг дэл дэмэр гатааваа чи юм аа. Ээж би нэг ангийнхантайгаа нийлж нэг ууснаа да. Тэрнээс чи хойш амсахгүй байна. Ээ хэлээд үгүй хэлээд үгүй. Ээ. Тэрийг санаж байна уу та? Саналгүй. Тэр тэрнээс чи хойш уухгүй байгаа. Ээ базар дээр минь ээ тэр чи юу яасан шүү дээ нүү эрүүл жуулэгт ороогүй юу чи? Хий штэ та ирээгүй юу? Тий ээ тэр нэг цагдаа гуйгаал яа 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 амар айхтар газар байв. Өө ээж ээж. Үгүй чи яадаг хүүхэд бай чи чинь аа? Энэ байшингаар энэгээр ирээд байлаа. Одоо яаж байна вэ? Чамд санаа зовоод чиндээ нойр хүрэхгүй байна. Яадаг хүүхэд бай чи чинь аа? Ээж би одоо архи уухгүй. Чи хичнээн жил архи ууснаа зовоох юм бэ? А энэ хүүг цагдаад гаргаж өгье гэж гар алуу гар эхийн санаа үрт үрийн санаа бааранд явах юм. Алуу гар гар гар. За би ер нь би чиний оронд байж би байж би ингэ байж мэд. Яадаг Би яагаад юм бэ? Би ингэ байж мэд. Ээж гарлаа. Яадаг ингэ хүн байна уу? Ингэ байж мэд. Яадаг би ингэ байж байж. Би уухгүй дээ ээж. Одоо ээж та одоо ямар Чичгүй бол би энэ чи ороо байж шүү. Би одоо ээж амсахгүй архи уухгүй нэр ээж. Хүний хүүхдүүд дахиад тэр хүний хүүхдүүд хичнээн сайхан байна. Тэгэхэд чиний яа ястаа муухай газар орсон шүү миний хөө. Аа? Тэгсэн юм чи юуг дахиж явах вэ ээж минь? Миний хүү чи ёстой мундаг шүү. Ёстой онцгой юм да харин. Ой чи яагаад байгаа юм бэ? Хамрын ханил хүртсэн юм шиг байгаа. Хувцас хунар өмсөөч ээ. Хар багын эл нэг ийм ханиал <coughs> Баг багт нэг яав daarаад нэг хоёулаа нэг дараагүй юу? Санаж байна уу? Яг ягаав төрөх гээд. Ээж нь түүгийг гаргах гээд. Тийм шүү дээ. Хоёулаа нөө цонхоор салхи аваагүй баларсан шүү дээ. Та тэрийг санаж байгаа юм уу? Санаж байна, санаж байна, санаж байна. Тэр төрхийн цонхон доор чи ирчээд салхи авч болохгүй гэдэг багтал. Тийм шүү дээ. Би цонхоо онгойлгоол хоёулаа нэр. Та үнэхээр санаж байгаа юм уу? Санаж байна, санаж байна.